оролцооны энэ асуудал нэг өгүүлбэр боловч өнөөдөр одоо сонгуулийн тогтолцооны суур реформ хийгдэж байна гэж одоо ойлгож байна. Энэ бол шинэ 30 жилийг одоо цоо шинээр эхлүүлэх ийм шинэ тогтоомын дүрм гэж ойлгож байна. Цаашлаад улс төрийн намууд их баригчид сонгуульд өгөөд өөрсөндөө зориулсан юм одоо тоглоомын дүрм хийх энэ бүх одоо өнгөрсөн алдаа энд хүрээд цэг тавигдлаа. Одоо энэ л тоглоомын дүрмээр цаашдаа дараа дараагийн сонгуульд одоо бид нар оролцдог байх ийм том агуулга явж байна. Нэг гишүүнд ногдсон эрх мэдлийн одоо хэд төвлөрөл өнөөдрийн энэхүү санал хураалтаар ингээд цэг тавигдчихэ. Тэгэхээр үүнээс болоод одоо хууль тогтооход нэг гишүүн 2-3 байнгын хооронд давхар ордог. Хууль хэд хяналтгүй гардаг. Энэ бүх асуудал одоо ингээд түүх болж үлдэж байна гэж ойлгож байна. Цаашлаад байнгын хороо илүү мэрэгчсэн нэг парламентын гишүүн нэг л байнгын хороонд ордог байх энэ том агуулгын одоо том реформ бас хийгдэж байна гэж ойлгож байна. За мөн одоо эрх мэдлийн төвлөрөл одоо ингээд задарчж байгаа учраас ямар нэгэн байдлаар одоо их хурлын гишүүн байх нь өөртөө давуу байдал олгох энэхүү асуудал одоо ингээд эцлэгдэн шийдэгдлээ гэж ойлгож байна. Бид нар хамтдаа бүгдээрээ одоо их хурлын засгийн газар өнгөрсөн 30 жилийнхээ алдааг дүгнэж шинэ 30 жилийг эхлүүлэхийн төлөө л явж байгаа. Олон алдаа завхрал ололт амжилтууд байгаа. Бүгдийг нь бид нар сайныг нь сайн, мууг нь муугаар нь ил тод нэлттэй болгоод явж байгаа. Цаашлаад одоо энэ суурь реформ өөрөө салбарлаад сая их хурлын даргаын хэлснээр ингээд органик хууль болоод баяжаад ирэхээр өмнө нь гарсан одоо энэ бүх алдаа завхарлууд цэг тавигдаад ийм шин тоглолтын дүрм рүү орж байна гэж ойлгож байна. Тэгэхээр энэ бол мэдээж их хурлын гишүүдээс маш хэмжээний ийм эр зэрэг шаардсан. Нөгөө талаар ирээдүг харсан ийм алсын хараа шаардсан. Хүнд хэцүү ийм одоо өдрүүд байлаа. Энэ асуудал урд нь олон удаа яригдсан. Тэгээд яг шийдэгдэхийн өмнө тэгэл асуудал одоо шийдэгдэж чадахгүй л одоо сүүлийн бараг 20 жил ингээ яриад явсан 19 онд ч бас чадаагүй. Тэг өнөөдөр магадгүй энэ парламентын бүрэн эрхийн хугацаанд цар тахалтай дайнд тулаантай нөхцөл байдлын дундуур энэ парламент бүрэн эрхийн хугацаанд хийсэн хамгийн том одоо түүхэн реформ бол энэ болж түүхэнд үлднэ. Энэ дээр их хурлын гишүүд та бүхэн маань одоо итгэлтэй байж болно гэж бодож байна. За засгийн газраас өргөн барьсан хувилбар бол одоо 152 буюу одоо эрх мэдлийн энэ төвлөрлийг хоёр дахин задлах төлөөлөх эрхийг хоёр дахин нэмэгдүүлэх байсан. Ингээд бид нар арчсан намдаа бас хүндэтгэлтэй хандаж арчсан намын үндэсний бодлогын хорооны шийдвэрийн дагуу өнөөдөр 126 болох энэхүү зөвшөлтөл хийгдсэн гэж ойлгож байна. Тэгээд арчсан нам энэ асуудлуудыг санаачилж дэвшүүлсэн ирсэнд талархал илэрхийлээ. Энэ бол та бүхний л одоо манлайлал та бүхний олон жилийн хугацаанд ярьж ирсэн энэхүү одоо дэвшилттэй үзэл баримтлын үр дүн өнөөдөр парламентаар хэлбэрч байна гэж бас ойлгож байна. Мөн хүн намд бас талархал илэрхийлээ. А бидний хувьд бол аль болохоор одоо нийгмийнхаа захиалгыг ирээдүг мэдэрч аль нэг асуудалд илүү одоо хүлээцтэй цөөнхтө хүндэлтэй хандах энэ агуулгаар л одоо зөвшөлтлийн хүрээнд өнөөдөр энэхүү үндсэн хуулийн реформ хийгдэж байна. Энэ ингээд их олон өөрчлөлтүүд гарна. Гендерт маш том хэмжээний дэвшил авчирна. Жинхэнэ утгаараа олон намын тогтолцоо руу Монгол улс өнөөдрөөс эхлээд орж байна гэж ойлгож байна. Зөвхөн нутаг дэвсгэр тойрог руу хандсан биш, нийгмийн сегментүүд рүү хандсан ийм одоо том өөрчлөлтүүд гарна. Гадаад байгаа манай хилийн чандад байгаа монголчуудын төлөөлөл парламент орж ирэх санал өгөх боломж бас үүгээр нэгдэж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд олноороо парламентод орж ирэх үүд хаалга нэгдэж байна. Энэ нь гагцгүй намуудын бодлогоос хамаарна. Намууд үзэл санаагаараа мэтгэлцдэг байх юм одоо үүд хаалга нэгдэж байна. Манайх одоо социал демократ үзэл баримталтай намын хувьд бид нэр багш эмчнэр болон за хөгжлийн бэрхшээлтэй иргэд за соёлын салбарыг
одоо шинж тухайныг илүү чухалчлан ардчилсан нам либерал үзэл санаатай намын хувьд одоо хувийн хөвшил босод одоо олон байгууллагуудыг илүү хүний суур эрхтэй холбоотой олон төлөөллийг оруулж ирэх үе таалга нэгдэж байна. Хүн нам ч гэсэн одоо бас эхэдний юм одоо том даврыг төлөөлж байгаа одоо шинэ улс төрийн хүчний хувьд маш том хэмжээний үе таалгауд нэгдэж байгаа. Парламентод суудлагуу байгаа олон намуудад өнөөдөр бид нар хамтдаа бодтой шударга өрсөлдөөний үүд хаалгыг нээж өгч байгаагаараа энэ бол маш их тийм онцлогтой юм аа гэж бас бодож байна. Парламентод малчтын төлөөлөл орж ирэх, парламентод гэр хорооллолд амьдарч байгаа иргэдийн төлөөлөл орж ирэх,